Сэлэн аймагт цахим мал эмнэлгийн гэрчилгээ нэвтэрч эхэллээ. Монгол улсын хэмжээнд цахим мал эмнэлгийн гэрчилгээ нэвтэрч байгаатай холбоотой мал эмнэлгийн ерөнхий газраас Сэлэн аймагт малын гэрчилгээний нэгдсэн систем нэвтрүүлэх сургалт өнгөрсөн 7 хоногт зохион байгуулсан байна. Сургалтанд аймгийн мал эмнэлгийн газар 17,6 тосгоны мал эмнэлгийн тасгийн мэргэжилтнүүд мөн мал эмнэлгийн үйлчилгээний нэгж болон тархур зүүн үйлчилгээний нэгжийн байцаагч эмчнэр цагдаагийн газрын төлөөлүүдгээд өргөн бүрэлдэхүүнтэй хамрагджээ. За Монгол улсад мал эмнэлгийн гэрчилгээний нэгдсэн системийг мал амтан тэдгэрийн гаралтай түүхий эд бүтээгдэхүүнийг тухайн сум, дүүрэг, ба короны нутаг дэвсгэрээс гадагш худалдаалах, тээвэрлэх, малын хулгайн гэмт хэрэгтэд тэмцэх, түүнээс урьдчилан сэргийлэх, гоц алдарт өвчин дамжих эрсдлийг багасгах, малын гаралтай түүхий эдийн экспортыг нэмэгдүүлэх, гарал үүсэл нь тодорхой эрүүл ахуйн шаардлага хангасан бүтээгдэхүүнийг нийтийн хэрэгцээнд нийлүүлэх, мал эмнэлгийн арга хэмжээг технологийн хугацаанд гүйцэтгэж байгаа эсхийг хянахад ашиглах юм байна. За мал эмнэлгийн гэрчлэгийг цахимжуулснаар Монгол улсад нэлээд том асуудал бол хүнсний аюулгүй байдал, мэргэжлийн баталгаа өгж байгаа. Малын шилжилт хөдөлгөөний хяналтыг бүрэн мэргэжлийн байгууллагын хяналтанд авч байгаа. Дээрээс нь мал амтанд тэдгэрийн гаралтай түүхэд бүтээгдэхүүн сум дүүргийн нутаг дэвсгэрээс гадагшаа алхаж байгаа бол заавал мал эмнэлгийн гэрчлэг аавна гэсэн хуулийн хэрэгжилтийг хангуулж явж хэрэгжүүлж байгаа нэг том арга хэмжээний нэг нь ингээд Сэлэн аймагт нэвтэрч байна. За энэ системийг нэвтрүүлснээр малын хулгай буурна. За хамгийн гол асуудал маань хүнсний аюулгүй байдал, эрүүл ахуйн шаардлага нийцсэн амьд мал малын гаралтай түүхэд бүтээгдэхүүний шилжилт хөдөлгөөн бол явагдана. Энэ мал эмнэлгийн гэрчлэгийн цахим гэрчлэгээний системийг нэвтрүүлснээр би худалдааны төвөөс юм уу дэлгүүрээс зах дээрээс мал авахдаа мал эмнэлгийн гэрчлэгийг нь шаардна. Мал эмнэлгийн гэрчлэгээтэй байгаа л бол энэ мал хүнсний аюулгүй байдлын шаардлагад нийцсэн таны худалдаж авч байгаа мах ийм эрүүл аюулгүй хүнс гэдгийг мэргэжлийн байгууллага баталгаажуулсан байна гэж ингэж ойлгож байна. Мал тэдгэрийн гаралтай түүхий бүтээгдэхүүн гэж амьд мал байж болж малын гаралтай манх, за үйлдвэрлэлийн зорилтоор хэрэглэх арьс шир, за ааруул, сүү, тос хүнсний зорилтоор хэрэглэдэг. Энэ бүхэн маань мал эмнэлгийн гэрчлэгээ авч иж ийм хөдөлгөөнд орох ёстой болох нэ. Өнөөдөр техник технологийн дэвшил мал амтны гаралтай бүтээгдэхүүн үйлдвэрлэлд нэвтэрч эхэлснээр олон эрсдэлт хүчин зүйлс алга болно гэдгийг орон нутагт ажил үйлчилгээ эрхэлж буй мэргэжилтнүүд сургалтын үеэр онцлон дүгнж байсан. Учир нь үнэн худал нь үл мэдэх цаасан хэлбэр бүхий бичиг электрон системд нэвтэрснээр гарал үүслийн бүх төрлийн үйлчилгээ малчны хот цаашлаад аж ахуйн нэгж үйлдвэрлэл эрхлэгчдийн ажлын байран дээрээс шууд баталгаажуулалт хийж баримт мэдээллийг дэлгэн харуулдгаараа онцлогтой гэж байна. Өмнө бид нэр зүгээр цаасан хэлбэртэй л явж байсан. Тэгэл гарал үүсэл авлаа гээл шөнө өдөр орой гэхгүй нөгөө нэг малын эмчнэр чи очил гарал үүсэл авъя гэж шаардаад л тэгэл гарал үүслээ бичиж өгөөд л явдаг байсан бол энэ ингээд нэвтэрснээрээ бид нар улс даяараа хаана хэний мал явж байна вэ? Хаанаас үүсэлтэй вэ? Ямар ургамал идсэн бэ гэд бүр нарийн үзүүлэлтүүд нь бүгд ингэж энэ цахим системд бүртгэж байгаагаараа илүү даваа талтай юм аа. Энэ цахим бүртгэлийн систем маань зөвхөн зөвхөн 5 шуу малдаар биш тэжээвэр амьтдад бас нөлөөж байгаа. Галуу дахиад шувуу зөгийн хүртэл энэ маань ингээд нөлөөлнө. Мөн тэр тэжээвэр амьтдаас гаралтай бүтээгдэхүүн бас бичигдэх юм байгаамаа. Энэ бүртгэл дөрөөсөө тухайн тэр зарагдаж байгаа мал болон маханд ямар л үйлчлэгээ үзүүлэгдсэн бэ тэр болгон бүгд тусгагдсан байх юм. Тэгэхээр тэр мал юм уу махыг худалдан авч байгаа иргэн маань энэ мал маань хаанаас гаралтай вэ? Ямар ургамал идсэн бэ? Ямар мал эмнэлгийн үйлчлэгэнд хамрагдсан бэ? Хин гэдэг малын эмч энэ малын эмнэлгийн үйлчлэгээ үзүүлсэн бэ? Хин гэдэг малын малчны хотноос би энэ малаа идэж байгаа вэ? Махаа идэж байгаа вэ гэдэг бүх мэдээллийг тэр хүн өөрөө мэдэж аваад мөн хамгийн гол нь би эрүүл хүнс идэж байгаа шүү. Миний эрүүл мэндэд баталгаатай шүү гэдгийг өөрөө мэдэж хэрэгжилж байгаагаараа маш их даваа талтай юм байгаамаа. Энэ бол амьд явж байгаа мал амтан болон нядлагдсан мал амтны гаралтай бүтээгдэхүүн бүгдэнд нь үйлчилнэ. Энэ гарал үүсэл. Ийхүү олон улсын стандартад нийцсэн цахим бүртгэлийн систем Монгол улсад нэвтэрч байгаа нь мал амтны гаралтай бүтээгдэхүүн үйлчилгээнд эргэн мөшгөх хяналт нээлттэй болж байна. За Сэлэн аймагт цахим мал эмнэлгийн гэрчилгээний нэгдсэн систем энэ сарын 20-ны өдрөөс албан ёсоор нэвтэрч эхэлжээ. Монгол улс олон эмийн дасгалтай сүрээгийн 24 сарын эмчилгээг 9 сарын горимд шилжүүлсэн дэлхийн цөөн орны нэг болжээ. 2019 онд Монгол улсын эмч, судлаач, эрдэмтэн докторууд дэлхийн сүрээгийн эмчилгээний стандартыг өөрчилж чадсан цөөн орны нэг болсон гэж байна.
Тодорхойлбол Монгол улсад анх удаага клиник, эмнэлэг зүйн судалгаа, халдвар төвчин судлалын үндэсний төв дээр амжилттай хэрэгжиж байгаа. Тэгвэл халдвар төвчин судлалын үндэсний төв аймгийн эрүүл мэндийн газартай хамтран олон эмийн дасалтай сүрээгийн 24 сарын эмчилгээг 9 сарын горимж шилжих эмчилгээний арга зүйг орон нутагт нутагшуулахаар сургалт зохион байгуулсан байна. Монгол улсад анх удаага клиник эмнэлэг зүйн судалгаа халдвар төвчин судлалын үндэсний төв дээр хэрэгжиж байна. Юу н эмчилгээний хугацааг богино болгоно гэдэг бол эмчилгээний үр дүнд бол амжилттай нөлөөлөхөөс гадна хувь хүн болон улс орны эрүүл мэндийн салбарт ирж байгаа эдийн засгийн дарамтыг бол багасгаж өгч байна. Үүгээрээ бас ач холбогдолтой байгаа. Юу н эмчилгээний хугацааг богино болгосноор эмчилгээ хийлгэхдээ тухайн өвчтнүүдийн сэтгэл санаа болон эмчилгээндээ итгэл эмчилгээг үр дүнтэй төгс болгоход бол маш нөлөөлдөг. Тэгэхээр энэ богино хугацаатай эмчилгээг Монгол улсад хэрэгжүүлж орон нутагт хүртэл өнөөдөр энэ хугацааг богино болгох сургалтуудыг бол хийж байна. Энэ сургалтын нэг бол Сэлэнг аймгийн эрүүл мэндийн газрын дэмжлэгтэйгээр сургалтыг хийж байна. Маш идэвхтэй оролцож байна. Тэгээд энэ нэмэлт төсвөртэй сүрээгээр эмчилгээ хийлгэж байгаа эмчилүүлэгч нарын маань энэ эмчилгээний үр дүн амжилттай байх, сүрээгээр өвдөж байгаа энэ хүмүүсүүдийн эдэрт учирч байгаа энэ дарамт бол багасж байгаагаараа ач холбогдолтой байгаа. Сүрээгийн өвчил нь олон эмийн төсвөртэй болсноор эмчилгээний хугацаа уртасдаг. Эмчилгээний хугацаа уртуулснаар тухайн өвчтөн эмчилгээнээсээ татгалзах, эмчилгээгээ орхигдуулах явдал гардаг гэж байна. Харин анх удаа манай эрдэмтэн судлаачид дэлхийн эмчилгээний стандартад нийцсэн клиник судалгаа нэвтрүүлснээр олон эмийн төсвөртэй сүрээг богино хугацаанд эмчлэх боломжтой болж байгаа юм байна. Тэгвэл урт хугацааны эмчилгээний явцад хэрхэн хүндрэл учирдаг байсан талаар энд тодрууллаа. За өнөөдөр сүрээгийн цэлэн хөтөлбөрийн хүрээнд Сэлэнг аймагт байна олон эм тасалтай сүрээг богиносон хугацаагаар эмчлэх сургалт болж байна. Төнгөлсөн сүүлийн 2 жилд бол 18 он 19 онд бол нэг олон эм сүрээг өвчлөл гарсан. Ер нь бол тухайн орон нутгатаа ингээд олон эм зэрэгтэй сүрээг эмчлэхдээ бол тухайн хүнтэй л маш сайн харьцаж гэр арга гэрийн сайн ойлгуулж байхгүй бол тухайн хүн бол эмчилгээний таслах магадлал өндөртэй. Үүний үр дүнд бол эмчилгээ таснаар бол тухайн хүний өвчлөл идэрхгүй дахих магадлал өндөртэй байх учраас тухайн өвчнөд хараа хяналт маш сайн тавьж явах хэрэгтэй. Өнөөдрийн хүртэл олон эмийн дасалтай сүрээг эмчлэхийн тулд 24 сарын хугацаа зарцуулдаг байсан. Харин дээрх клиник судалгааны үр дүнд 9 сар болгож өөрчилснөөр эдийн засаг болон хувь хүний сэтгэл зүйд олон эерэг өөрчлөлтүүдийг авчирч улмаар сүрээгийн өвчлөл буурах боломж бүрдэж байна. За улсын хэмжээнд олон эмийн дасалтай сүрээгийн 9 сарын эмчилгээнд нийт 85 үйлчлүүлэгч хамрагдаж эрүүлжжээ.